WhatsApp өнөөдөр юм бичлэгээр болохоор геймер танилцуул. Геймер танилцуул бол юу л Minecraft биш Minecraft геймер айтий. Minecraft геймер айтий. За хачу оо энэ даалгав шүү дээ. Зүгээр ингэч. За Minecraft game IT бол IT бол энэ хүн subscribe дараарай. Тэгээд энэ хүнийг 11 subscribe та. Тэгээд 100 subscribe хүргэе гэж. За баяртай.